Улсын Их Хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн өргөдөг Улсын Их Хурл энэ 7 хоног тойм нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдрийн дугаараар 5 дугаар сарын 1-ээс 5-ны өдрүүдэд болсон үйл явдлыг тоймлон хүргэж байна. Төрийн албаны тухай хуулийн шинжилсэн хариулгын төслийг анхны хэлэлцүүлэгт шилжүүлв. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар анх дахь зөвлөдөг санал асуулгаас гарсан зөвлөмжийг гардууллаа. Их олон хүүхэдтэй өрх толгоос эцэг ихэд итгэмж олгох тухай хуулийн төслийг анхны хэлэлцүүлэгт шилжүүллээ. Төрөмчийн бодлого зохицуулалтын газрын дарга мэдээллийг сонсов. Монгол Улсын засгийн газар болон бүгд найрамдах Хятад ард улсын экспорт, импорт банк хоорондын зээлийн ерхий хэлэлцээрийн гэрээний төслийг хэлэлцлээ. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар анх дахь зөвлөдөг санал асуулга явуулах тухай Улсын Их Хурлын тогтоолоор байгуулагдсан ажлын хэсэг болон зөвлөлдөх зөвлөлөөс анх дахь санал асуулгын дүнд үндэслэн гаргасан зөвлөмжийг Монгол Улсын Их Хурлын даргын их хурлад 5 дугаар сарын 5-ны өдөр гардууллаа. Энэ хоёр зөвлөлдөх зөвлөлийн гишүүн Чулуунбаатар зөвлөлдөх санал асуулгын 6 сэдвийн 4-ийг нь санал асуулгын 2 шатанд бүрэн дэмжсэн. За нэг асуудлаар буюу Монгол Улсын ерөнхийлөгч нэг удаа 6 жилийн хугацаатай Улсын Их Хурлын өргөтгсөн бүрэлдэхүүнээс сонгох гэсэн томьёолыг дэмжсэнгүй. За парламентын 2 танхимдаа байх асуудлыг эхний шатанд дэмжсэн ч 2 дахь шатанд дэмжээгүй. Тиймээс дараагийн шатны үйл ажиллагаанд эдгээр саналыг харгалзан үзэх ёстой гэсэн юм. Мегмар 5 гарагт Улсын Их Хурлын өргөдлийн байнгын ороо, эдийн засгийн байнгын ороо, нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын ороо, төсвийн байнгын ороо, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын ороо, хууль зүйн байнгын ороо, төрийн байгуулалтын байнгын ороо, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны хуралдаан болж дараах асуудлыг хэлэлцлээ. Өргөдлийн байнгын ороо Мегмар гарагт хуралдлаа. Хуралдааны эхэнд арьс ширний үйлдвэрийн шинэ бүс рүү шилжүүлэх арга хэмжээг 2017 оны 12 дугаар сарын 31-ний дотор үе шаттайгаар зохион байгуулах ажлыг эрчимжүүлэх тухай хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын мэдээллийг сонслоо. Нийслэл чиг үргийнхээ хүрээнд эмээлтийн хөнгөн үйлдвэрийн паркын дэд утсыг бүтээн байгуулсан нөхцөлд арьс шир боловсруулах үйлдвэрүүдийг шинэ бүс рүү нүүлгэн шилжүүлж улс орны нийгмийн эдийн засагт өндөр ач холбогдолтой арьс шир, ноос ноолрын үйлдвэрлэлийг хөгжлийн шинэ шатанд гаргахыг хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам бодлогоор дэмжин ажиллах болно. Мэдээлэлтэй холбогдуулж гишүүд тодруулга авч санал хэлсний дараа засгийн газар чиглэл өгөх тухай байнгын орооны тогтоолын төсөл 80% саналаар батлагдлаа. Эдийн засгийн байнгын ороо Мегмар гарагийн хуралдаанаар авч замын тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Монгол улс гичнээн км зам барьсан ямар бодлого байна гэдэг ерөөсөө тийм байхгүй. Одоо өнөөдөр хүртэл нь хатуу уучлалтай гичнээн км зам барьсан байгаа юм би. Монгол улсад яг одоогийн байдлаар 12,000 гаруй хатуу уучлалтай авцсан байна. 5,000 гаруй сайжруулсан ийм замын ашиглалтай. Авц замын ашиглалтын хугацааг бол нормативоор тогтоодог. Өөрөөр хэлэх юм бол 5 жилдээ 10 жилдээ их засвар гэдэг юм. Ингээд нормативоор ашиглалтын хугацаа бол тогтоогоод яв. Ийхүү хэлэлцээд чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахар боллоо. Тус байнгын ороо 5 гарагийн хуралдаанаараа Улсын Их Хурлын гишүүн Баасанхүүгийн санаачлан боловсруулсан Эрдэнэ үйлдвэрийн хаалт хотын хөгжлийн сан байгуулах талаар засгийн газар чиглэл өгөх тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх эсхийг хэлэлцээд хэлцэх шаардлагагүй гэж үзлээ. Үргэлжлүүлэн 2017 онд хувьчлагдах объектуудын хувьчлалын бэлтгэл ажлын явц байнгын орооны 2016 оны 12 дугаар сарын 14-ний өдрийн хуралдаанаас өгсөн чиглэлийн биелэлтийн талаарх мэдээллийг сонслоо. За төрийн өмчийг 15-аас 16 онд хувьчлах өөрчлөлт байгуулах үндсэн чиглэлд 20 гаруй хуулийн этгээдэг өөрчлөлт зохион байгуулах, хувьчлах, нэмэлт хувьцаа гарган хөрөнгийн бирж арилжах, төрийн эзэмшлийн хувьцааг бусдад хувьцаа эзэмшнээр санал болгох бодлохоор ийм 15-аас 16 оны Улсын Их Хурлын тогтоол гарсан. Өөрчлөлт байгуулах үндсэн чиглэл дээр та хэд маань 8 байгууллагыг бүрэн хувьчлан 5 байгууллагыг төрийн эзэмшлийн хувьд бууруулна. Өөрөөр хэлбэл хувьцааг нь борлуул, хувийн аж ахуй нэгжүүд борлуулна. 3 байгууллагад бүтцийн өөрчлөлт хийнгээд үндсэндээ 16 одоо компани асуудал 20 он хүртэл хөндөгдөхнэ гэж ойлгохдгоо. Одоо засгийн газар өөрөө эцлээд шийдвэрээ гаргана. Тэгээ засгийн газар хэрвээ 17-20 оны хувийн хөгжлийн шийдвэр гарвал энэ өөрөө Улсын Их Хурл руу орж ирдэг. Ингээд саналуудыг тусган байнгын орооны тогтоол гаргахаар шийдвэрлэлээ. Дараа нь Улсын Их Хурлын 2017 оны 23 дугаар тогтоолын хэрэгжилт болон Эрдэнэ үйлдвэрийн үйл ажиллагааны талаар мэдээлэл сонслоо. Нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын ороо Мегмар гарагт хуралдаж их олон хүүхэдтэй өрх толгоос эцэг ихэд итгэмж олгох тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн нийгмийн халамжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. 0-оос 3 хүртэх насны хүүхэдтэй ихэд хүүхэд асарсны тэтгэмжинд 135 мянган их хамрагдаж сар бүр 50 мянган төгрөг олохоор тооцоход жилд 81 тэрбум. 3 ба түүнээс дээш тооны хүүхэдтэй өрх толгойсон их эцэгт олгох тэтгэмжинд 16.5 мянган хүн хамрагдаж улиралд нэг удаа
хөдөлмөрийн хүнсний доод хэмжээтэй тэнцэх 240 мянган төгрөг олгоход 18.5 тэрбум төгрөг зарцуулах ба дээр дурдсан хэмнэгдэх 24.4 тэрбум төгрөгийг хасахад энэ хуулийн хүрээнд шинээр 72.4 тэрбум төгрөг нэмэлт шаардагдаж байгаамаа. Сая нэг валютын сангийн хөтөлбөрт орох ч байгаатай холбоотойгоор төсвийн хүндрэлтэй байна гэд зарим одоо нийгмийн хамгааллын одоо хөрсөн төвшнгөөс одоогоос ухарсан гэдэг юм уу. Гэхдээ төсөвдөр эн чинь 70 гаруй тэрбум төгрөгийн шинэ одоо нэмэлт одоо ачаал ирэх юм байна. 17 оны төсөв тодтгол хийх үед бас яригдсан. Тэгээд төсвийн төсөөлөлд бол орцсон явж байгаа. Дараа нь ажлын хэсгээс танилцуулсан зочмын зүрүүдээс саналын томьёодлуудаар санал хураалт явуулж байнгын орооны санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахар тогтлоо. Үргэлжлүүлэн төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлого, эрүүл мэндийн тухай хууль тогтоомжийг боловсронгуй болгох, цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар санал боловсруулж, хилцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийн тайлан хэлэлцсэн юм а. Төсвийн байнгын орон мягмар гарагт туралдахдаа Монгол Улсын Их Хурлын тогтоолын дэд заалтыг хүчингү болсон тооцох тухай төслийг хэлэлцлээ. Төсөлд Монгол Улсын Их Хурлын тухай хуулийн 43 дугаар зүйлийн 44-ийн 1 дэх хэсгийн үндслэн Монгол Улсын 2017 оны төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль батлагдсантай холбогдуулах авах арга хэмжээний тухай Улсын Их Хурлын 2017 оны 4-р сарын 14-ний өдөр 29-р тогтоолын 1.11 дэх заалтыг хүчингү болсон тооцсохгүй гэж тусгажээ. За санал хураалт явуулахад Улсын Их Хурлын тогтоолын дэд заалтыг хүчингү болохыг гишүүд дэмжсэнийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахар болсон юм. Энэ заалт нь гадны хөрөнгө оруулалттай томоохон төслүүдийн хөрөнгө оруулалт, гэрээний үр ашигыг дээшлүүлэх болон борлуулалтын мөнгийг заавал Монгол дахь банкны дансаар дамжуулдаг болох гэсэн агуулгатай байсан юм а. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын ороо мягмар гарагийн хуралдаанаар хог хаягдлын тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Хэлэлцүүлгийн явцад хог хаягдлыг ангилах, цуглуулах, дахин боловсруулах, сэргээн ашиглах, устгах байгууламж болон хог хаягдлын төвлөрсөн цэг үйлдвэр технологийн паркийн газрыг эзэмшүүлэх, ашиглуулах асуудлыг газрын тухай хуулийн холбогдох заалтын дагуу шийдвэрлэн гэсэн агуулгыг төсөл нэмэхээр болсон юм а. Байнгын ороо лав гарагт туралдаж эхлээд төрийн албаны тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл болон уг хуулийн төсөлтөд холбогдуулан боловсруулсан бусад хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлыг хэлэлцлээ. Шинжилсэн хариулгын төсөл дараах гол асуудлыг шинээр тусгажээ. Үүнд улс төрөөс хараад бус шударга эдэлтод хариуцлагатай төрийн албаны эрх зүйн үндэс бүрдэж төрийн албан хаагч доктортой ажиллах, төрийн алба хаших, шалгуурн зөвхөн мэрэгжлийн болон уг албыг гүйцэтгэх мэдлэг чадвар, мэрэгжлийн ёс зүйгээр тодорхойлогддог болох нөхцөлийг баталгаажуулах, за мэдлэг чадвартай иргэдэд нээлттэй өрсөлдөөнөөр төрийн албанд орох боломж олохын зэрэгцээ карьерийн шатлан дэвших тогтолцоог төрийн албанд нэвтрүүлэх, за төрийн албан тушаалтан хууль тогтоомж зөрчсөн тохиолдолд хүлээлгэх хариуцлагыг чангатгах, за хариуцсан ажлын чиг үүрэг хүлээх хариуцлагад тулгуурсан цалин, урамшууллын шударга тогтолцоог нэвтрүүлэх зэрэг зохицуулалтыг тусгажээ. Хэлэлцүүлгийн явцад гишүүд хуулийн шинжилсэн хариулгын төслийн үзэл баримтлалыг хэлэлцэхийг дэмжиж байгаагаа илэрхийлсэн. Төрийн албан хаагчдыг хамгаалахад төрийн мэрэгчсэн албыг доктортой байлгахын тулд энэ хуулийг гаргаж байгаа гэдгийг маш сайн ойлгож байгаа бахаа гэдэгт итгэж байна. Үүний төлөө ажлын хэсэг байгуулад тал талаасаа хамтран ажиллая. Ингээд хуулийн төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэхээр боллоо. Хууль зүйн байнгын орооны мягмар гарагийн хуралдаанаар Монгол улс болон бүгд найрамдах Хятад ард улсын засаг захиргааны онцгой бүс Макао хоорондын ялтан шилжүүлэх тухай болон эрүүл эргийн талаар эрх зүйн тусалцаа харилцаа үзүүлэх тухай хэлэлцээрийн төслийг зөвшөлдсөх тухай асуудал хэлэлцэж гишүүдийн 76.9% саналаар дэмжснээр байнгын орооны санал дүгнэлтийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороонд хөрвүүлэхээр тогтсон юм. Энэ асуудлыг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороогоор хэлэлцэхэд хэлэлцээрийн төслийн талаар дараах танилцуулгыг хийлээ. Гэхдээ эдгээр гэрээ нь засаг захиргааны онцгой бүс болох Хонконг болон Макаод үйлчилдэггүй. Тиймээс Монгол иргэдийн зорчих хөдөлгөөн нэмэгдэх болсон Хонконг, Макао зэрэг засаг захиргааны онцгой бүсүүдэд тусгаалсан хэлэлцээрүүдийг байгуулахаар ажиллаж байна. Монгол улс нь гадаад орнуудтай ялтан шилжүүлэх тухай бие даасан 2 талт 5 гэрээ, мөн ялтан шилжүүлэх асуудлыг зохицуулсан 2 талт 4 гэрээ байгуулсан бөгөөд одоогийн байдлаар бүгд найрамдах Хятад ард улсын засаг захиргааны онцгой бүс Макао, бүгд найрамдах социалист Вьетнам улс, бүгд найрамдах Казахстан улстай ялтан шилжүүлэх тухай гэрээ хэлэлцээрийг байгуулахаар ажиллаж байна. Энэхүү хэлэлцээрийг байгуулснаар эрүүгийн хэргийн талаар хоёр улсын хамтын ажиллагаа бэхжүүлж, ялтан шилжүүлэх ажиллагаанд хурдан шуурхай хамтран ажиллах эрх зүйн орчин бүрдэх юм а. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны хуралдаанаар ялтан шилжүүлэх тухай болон эрүүгийн хэргийн талаар эрх зүйн тусалцаа харилцаа үзүүлэх тухай хэлэлцээрийн төслийг зөвшөлдсөхийг хуралдаанд оролцсон гишүүдийн 91.7% дэмжсэн юм а.
Төсвийн байнгын ороо, байгаль орчин хүнс үдэ аж ахуйн байнгын ороо, хууль зүйн байнгын ороо, төрийн байгуулалтын байнгын ороо, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны хуралдаанаар Монгол Улсын эдийн засаг нийгмийг 2016 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн биелэлтэд хэлэлцэж санал дүгнэлтээ эдийн засгийн байнгын ороонд хүргүүллээ. За эдийн засгийн байнгын ороо энэ асуудлыг эх 7 хоногт хэлэлцэх юм а. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны хуралдаанаар Монгол Улсын засгийн газар болон бүгд найрамдах хятад ард улсын экспорт, импорт банк хоорондын зээлийн ерөнхий хэлэлцээрийн нэмэлт өөрчлөлтийн гэрээний төслийг зөвшөлдсөх хэсгийг хэлэлцлээ. Энэ асуудлыг эдийн засгийн байнгын ороо, төсвийн байнгын орооны хуралдаанаар хэлэлцээд аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороонд ирүүлсэн юм. Бүгд найрамдах хятад ард улсын дарга Ши Жинпинг 2014 онд Монгол улсад төрийн ашил хийхдээ олонхоор тохирсон 1 тэрбум ам долларын хөнгөлөлтөө зээлийн ерөнхий хэлэлцээрийг Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах хятад ард улсын экспорт, импорт банк хооронд 2015 оны 11-р сарын 10-нд байгуулж 2015 оны 11-р сарын 26-ны өдөр Монгол Улсын их хурал сойрхон баталсан билээ. Зээлийн ерөнхий нөхцөл нь 20 жилийн хугацаатай, зээлийн үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа 7 жил, зээлийн хөв жилийн 2% байх бөгөөд хэрэгжүүлэх төсөл тус бүрийн 85%-ийг зээлийн хөрөнгөөс 15%-ийг Монгол Улсын засгийн газар тусдуур санхүүжүүлэх юм а. Монгол Улсын эдийн засгийн нөхцөл байдал төсвийн санхүүжилтийн хүндрэлтэй байдлыг харгалзан уг зээлийн нөхцөлд нэмэлт өөрчлөлт оруулж зээлийн хөрөнгөөр хэрэгжүүлэх төслийн төсөвт өртгийн 95%-ийг зээлийн хөрөнгөөр санхүүжүүлэхээр хятадын талтай тохиролцоод байгаа. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо хэлэлцээрийн төслийг зөвшөлдсөхийг дэмжсэн юм а. Дараа нь Монгол Улсын засгийн газар Азийн хөгжлийн банктай хамтран хэрэгжүүлэх банкны салбарыг нөхөн сэргээх санхүүгийн доктортой байдлыг бэхжүүлэх хөтөлбөрийн зээлийн хэлэлцээрийн төслийг хэлэлцлээ. Энэ хэлэлцээрийн төслийг эдийн засгийн байнгын ороо, төсвийн байнгын орооны хуралдаанаар санал дүгнэлтээ аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороонд ирүүлсэн юм. Монгол Улсын засгийн газар олон улсын валютын сан хамтран хэрэгжүүлэх өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд 17-оос 20 онд Азийн хөгжлийн банкнаас 600 сая ам долларын санхүүжилтийг 4 үе шатаагаар авахар байж байгаа. За энэ хүрээнд 2017 онд Монгол Улсын засгийн газар Азийн хөгжлийн банктай хамтран санхүүгийн доктортой байдлыг хангах, банкуудын өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх, чанаргүй зээлийг шийдвэрлэх механизмыг нэвтрүүлэх, хяналт тавих механизмыг сайжруулах, шаардлагатай санхүүжилтийн хэмжээг нөхөх зорилгоор 100 сая ам долларын санхүүжилт бүхий банкны салбарыг сэргээх, санхүүгийн доктортой байдлыг бэхжүүлэх хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр тохирон идэвхтэй хамтран ажиллаж байна. Банкны салбарыг сэргээх, санхүүгийн доктортой байдлыг бэхжүүлэх хөтөлбөрийн хэрэгжүүлэх зорилгоор Азийн хөгжлийн банкнаас 100 сая ам долларын бодлогын зээлийг нэг үе шаттайгаар авч хэрэгжүүлнэ. За тус хөтөлбөрийн зээлийн эргэн төлөгдөх хугацаа нь 15 жил. Үүнээс эхний 3 жилд нь бол үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх байгаа. Зээлийн хүүн лайбор дээр нэмэх 0.5% шимтгэлтэй. За хөрөнгийн нөөцийг баталгаажуулсан хураамж нь 0.15%. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо хэлэлцээрийн төслийг дэмжсэн юм. Байнгын орооны хуралдаанаар мөн Монгол Улсын засгийн газар Азийн хөгжлийн банктай хамтран хэрэгжүүлэх нийгмийн халамжийг дэмжих хөтөлбөр 2-ын зээлийн хэлэлцээрийн төслийг зөвшөлдсөлөө. Энэхүү хэлэлцээрийн төслийг эдийн засгийн байнгын ороо, төсвийн байнгын орооны хуралдаанаар хэлэлцээ санал дүгнэлтээ аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороонд ирүүлсэн юм. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо хэлэлцээрийн төслийг зөвшөлдсөхийг дэмжсэн юм а. Улсын их хурлын чуулганы пүрэв гарагийн нэгдсэн хуралдаанаар улсын их хурлын гишүүн тогтгосрон нарын 12 гишүүнээс өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуулийн шинжилсэн хариулахын төсөл болон уг хуулийн төсөлтөд холбогдуулан боловсруулсан бусад хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлыг хэлэлцлээ. Улс төрөөс хараат бус шудраг ил тод хариуцлагатай төрийн албаны эргэцэн үндэс бүрдэж төрийн албан хаагч доктортой ажиллах, төрийн албан хаагч шалгуур нь зөвхөн мэрэгжлийн болон уг албыг гүйцэтгэх мэдлэг чадвар, мэрэгжлийн ёс зүйгээр тодорхойлогддог болох нөхцөлийг болно. Түүнчлэн чадахын зарчим буюу мерит, иргэнийг төрийн албанд сонгон шалгаруулах, тоймлох, чөлөөлөх, ажлын гүйцэтгэлийг үнэлэх, дэвшүүлэх, шагнамж урамшуулахдаа хувь хүний мэдлэг боловсрол, мэрэгжил, мэрэгшил, ур чадвар, дуршлаг, ажлын үр дүн тулгуурлах зарчмыг хуулиар тодорхойлж, түүнийг тууштай хэрэгжүүлэх арга хэлбэрүүдийг наривчлан зохицуулна. Ер нь төрийн алба доктортой ажиллах асуудал чухал байгаа. Тухайлбал одоо тэргүүн төшмөлд 16 жил төрийн албанд ажилласан байна. Үүнээс өмнөх эргэсэн төшмөлийн албан тушаалдаар 8-аас доош жил ажилласан байна. Ажлаас чөлөөлөгдсөн албан тушаалтнууд байдаг. За шүүхэд ханддаг, шүүхийн шийдвэр гараад за ажлын байраар хангах ёстой гэд шийдвэр гарчихдаг. За буцаагаад авдаг, авчихад нэг өдрийн дараа халчихдаг. Төрийн албан хаагчийн хууль бусаар халсан нь төрийн албаны зөвлөл юм уу? Шүүхийн шийдвэрээр тогтоогдсон тохиолдолд буруутай албан тушаалтан өөрөөсөө хохирлыг төлөхөөр хууль зааж өгсөн байна. Төрийн албан хаагчийг ажил албан тушаалд томилохдоо зөвхөн шат ахиулан дэвшүүлэн одоо томилдог байх.
ийм одоо зарчмыг энэ одоо хуулинд бол оруулж байгаа. Тухайн үед хэлцэж байхад энэ эдийн засгийн хямралтай үед хэмнэлтийн горимд шилжсэн үед төрийн албан хаагчийн ур чадвар удаан жилийн нэмэгдэл хасахгүй байх. Ийм заалтыг бол суулгаж өгчээсэн. Энэ заалт маань үлдсэн үү? Төрийн нэрийн бичгийн дарга буюу төрийн захиргааны хамгийн дээд албан тушаалтныг 6 жилийн хугацаагаар томилох хэрэгцээ үндэс бүрдүүлье гэж. Сонгуулийн циклээс өөр болгоё гэж. Төрийн нэрийн бичгийн дарга доктортой байх юм бол төрийн захиргааны ЖК албаагчид доктортой байна гэж үзэж байгаа. Ингээд төрийн албаны тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл болон уг хуулийн төсөлтөд холбогдуулан боловсруулсан бусад хуулийн төслийн үзэл баримтлалыг хилцэхийг хурлаанд оролцсон гишүүдийн 78.7% дэмжих нь зүйтэй гэж үзснээр уг хуулийн шинжилсэн хариулгын төслийг анхны хилцүүлэг бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын ороонд шилжүүллээ. Пүрэв агарын чуулганы үдээс хойших нэгдсэн хурлааны эхэнд Монгол Улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хилцэх асуудлыг хэлэлцлээ. Төрийн байгууллагын бүтэц оронтой болон удирдах албан тушаалтан өөрчлөгдсөн зэрэг улс төрийн шалтгаанаар төрийн албаны мэрэгсэн доктортой байдал залгамж чанар алдагдаж хариуцлагагүй томилгооны улмаас хариуцлагатай албан тушаалд шаардлага хангаагүй хүн томилогддог байдлыг гарч байгааг өөрчлөх. Төрийн албанд анх орох иргэд болон ажиллаж байгаа албан хаагчид мэдлэг ур чадвараараа шударга өрсөлдөж томилогддог мэрэгсэн дуршлагатай чадварлаг төрийн албыг бүрдүүлэх боломжтой болно гэж төсөв санаачлагч үзэж байна. Төрийн байгуулалтын байнгын орон 5 гарагийн хуралдаанаар уг хуулийн төслийн үзэл баримтлалыг хилцэхээс асуудлыг хэлэлцээд хуралдаанд оролцсон гишүүдийн 100% саналаар төслийг хэлэлцэхээр тогтсон юм. Төсөл санаачлагчийн илтгэл байнгын орооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асууж тодруулсан. Гэхдээ зарим агентлаг газрын дарга нарыг бид нар бол сонгуулийн дараа яаж хийж гал сольж байгаа шүү дээ. Ер нь тэднийг улс төрийн алба гэдэг одоо зарим нь ингээд тодорхой болгоод харин яг төрийн жинхэнэ алба гэдгийгээ бол огт хөдөлдөггүй байхаар нэлээд одоо олон талаас нь хамгаалалттай болгоод ингэж хийхгүй бол тэр улс төрийн биш төрийн жинхэнэ алба гэж нэрлэж байгаа хэрнээ улс төрийн томилгоогоор хийгдээд байгаа албан тушаалаас чинь болоод төрийн албаны хууль чинь өөрөө хэрэгжихгүй бодиттой үр дүнд гарахгүй. Тэгээ улс төрийн албан тушаалтнуудын тоог тогтоох тэр эрх бол тухайн сонгуулийн удирдсан засгийн газар бүтцээрээ шийднэ болохоос биш яг улс төрийн албан тушаалтанд хэдэн ширхэг байна, үйлчлэгийн албан тушаалтанд хэдэн ширхэг байна, захиргааны албан тушаалтанд хэд байдгийг бол хуулиар бол заадаггүй. Хэлцүүлгийн явцад гишүүд тогтох суурь нарын гишүүдийн санаачилсан төрийн албаны тухай шинжилсэн хариулгын төсөл Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан төрийн албаны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл нь агуулгаараа ижил төстэй үзэл баримтлалын хувь зөрчилдөх зүйлгүй байгаа тул төслүүдийг нэгтгэн хэлэлцээд явах нь зүйтэй гэсэн байр суурь илэрхийлсэн юм. Тиймээс дараагийн шатанд хоёр хуулийн төслийг нэгтгэн боловсруулж нэгдсэн ажлын хэсэг гаргаж ажилуулахаар тогтлоо. Нэгдсэн хуралдаанаар үргэлжлүүлэн авц замын тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Байнгын орооны санал дүгнэлтэд холбогдуулан Улсын их хурлын гишүүд байнгын ороо болон ажлын хэсгээс асуулт асууж тодруулан хариулт авсан юм. Саяны 51 дахь санал буюу авц замын санд автомашины борлуулалтын онцгой албан татвараас 20% доошгүй хувийг төвлөрүүлнэ гэдэг энэ заалт байна. Энэ заалт өөрөө бол миний ойлгож байгаагаар бол засгийн газар өөрөө үнийг оруулж ирээгүй, үнийг унгаасан. Их хурал дээр ороод ирж байна л да. Энэ бол яг цаад агуулгаараа тэр олон улсын валютын сантай ярьж тохирсон гэрээ хэлцэл тэдний баримталж байгаа зарчимтай бол нийцэхгүй байгаа. Онцгой албан татврын 20%-ийг зам артлалтанд зарцуулъя гэсэн заалтыг хэрвээ дэмжигдвэл валютын сангийн хөтөлбөртэй бид нар зөрчилтөнд орно. Яагаад гэвэл энэ 2017, 18, 19 оны төсвийн орлого зарлага эдийн засгийн макро тооцооллуудыг бүгдийг нь одоо валютын сантай тохиролцож хийсэн байгаа. Дэндүү зөрүүтэй зам, дэндүү зөрүүтэй үнэтэй зам барьж яах гэж байна. Бид нэр энэ дэндүү зөрүүтэй зам барих шийдвэрийг гаргаад байгаа энэ хүмүүстэй л хариуцлага тооцох хэрэгтэй. Үндсэндээ бол. Түүнээс шинэ яамглуу барьж байгаа зам, за ийшээ одоо налахлуу барьж байгаа замыг одоо тусад нь газар нутгийн байрлалаар нь ч юм уу ингээд нэг одоо үн ханшуулаад өгж болохгүй. Яагаад гэвэл тухайн газар нутаг, хөрсний онцлог, уул, даваа тэр болгоны тооцчээд эдийн засгийн тооцоолол гаргаж тооцоолын үндсэн дээр энэ замын өртөг өөрөө гарч ирдэг болохоор ийм одоо тийм хэвшмэл норматив гаргачвал энэ өөрөө замын одоо үнэлгээ маань бол буруу болоод явчих юм аа. Хуулийн шинжилсэн хариулгын төслийг анхны хэлэлцүүлэг бэлтгэх явцад байнгын орооны ажлын хэсгээс гаргасан зарчмын зөрүүтэй 60 гаруй саналын томьёолоор нэг мөрчлөн санал хураалт шийдвэрлэн
эцсийн хилцүүлэг бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын ороонд шилжүүлсэн юм. Жуулганы үдээс хойш нэгдсэн хурлаанаар Улсын их хурлын 2017 оны 29-р тогтоолын дэд заалтыг хүчингүй болгох тухай асуудлыг хэлэлцлээ. Харин Улсын их хурлын 29-р тогтоолын 1-р заалтын 11-т гадаадын хөрөнгө оруулалттай томоохон төслүүдийн хөрөнгө оруулалтын гэрээний үр ашгийг дээшлүүлэх, борлуулалтын орлогын Монгол дахь банкны дансаар дамжуулдаг болгож улсын валютын нөөцийг нэмэгдүүлэх гэсэн дэд заалт нь олон улсын валютын сантай хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлэхэд хүндрэлтэй нөхцөл байдал үүсгэж байгаа учраас сангийн сайд тогтоолын энэ заалтыг хүчингүй болгох хүсэлтийг төсвийн байнгын ороонд ирүүлжээ. Төсвийн байнгын ороод 5 гарагийн хурлаанаараа дэд заалт хүчингүй болсон тооцогдохоо улсын их хурлын төсөл боловсруулан хэлэлцэж дэмжсэн юм. Нэгдсэн хурлаанаар тогтоолын төслийг батлах санал хураалгахад гишүүдийн 65.5% дэмжлээ. Улсын хурлын нэгдсэн чуулганы баасан гарагийн хурлааны эхэнд нялх балчир хүүхдийн хоол хүнсний бүтээгдэхүүний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг хийлээ. Нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын орооны санал дүгнэлтийн танилцуулгатай холбогдуулан гишүүд асуулт асууж хариулт авсан юм. Хуулийн гол зорилго юу вэ? Мэдээж одоо нялх балчир хүүхдүүдийн идж байгаа зүйлүүд бол хамгийн гол анхаарал татсан зүйл. Ер нь дэлхийн нийтээрээ 0-оос одоо 3 насны хүүхдийг аль болохоор эхийн сүгээр хооллох энэ одоо концепцийг дэмжиж байгаа юм аа. Эхэн хүүхдээ хүлэх боломжгүй. Үнэхээр хүүхэд нь бас эхийнхээ сүгээр хооллох боломжгүй гэсэн эмч мэрэгчлэлтний одоо дүгнэлт гарсан тохиолдолд хүлээн зөвшөөрөгдсөн одоо бүтээгдэхүүнийг эрүүл мэндийн ажилтны зөвлөснөөр хүүхдтэй одоо хэрэглүүлнэ гэсэн ийм зүйл гарсан байж байгаа. Байнгын орооны дэмжсэн болон дэмжээгүй зарчмын зөрүүдэд саналын томьёо бол тус бүрээр санал хураалт явуулж хуулийн төслүүдийг эцсийн хэлцүүлэг бэлтгүүлэхээр байнгын ороонд шилжүүлсэн юм. Үргэлжлүүлэн хог аягдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг хийлээ. Бусад хууль тогтоомжтой нийцүүлэх чиглэлээр хог аягдлын чиглэлээр үйл ажиллагаа явуулах, этгээдэд газар эзэмшүүлэх, ашиглуулах заалтыг газрын тухай хуультай уялдуулах, хог аягдлыг шатаах үйл ажиллагаанаас үйлдвэрлэсэн эрчим хүчний үнийн тооцоог хянах, тариф бодлого асуудлыг эрчим хүчний тухай хуультай нийцүүлэх. Энэ хортой хүнд элементийн хог хаягдлыг яаж зохицуулахаар энд оруулж байгаа вэ? Жишээлбэл одоо ашиглагдсан аккумуляторын хаягдал эрүүл ахуйд маш их хор нөлөөтэй. Тэгээд байгаль орчинд бас их хортой болохоор Монгол улсад бас сүүлийн үед асуудал болоод байгаа гэж ярьж байгаа. Аюултай хог хаягдалтай холбоотой үйл ажиллагааг энэ хуулиар зохицуулахаар эрх зүйн орчин бол хангалтгүй байсан оруулж ирж байгаа. За аюултай хог хаягдлыг байгаль орчинд ээлтэй аргаар устгах байгууламж бол манай улсад өнөөдөр болтол байдаггүй. Энгийн хог хаягдалтайгаа хамт хогийн цэгт зарим хөрсөнд шууд хаягдаж үлдсэн зориултын бус газар хадгалагдаж байгаа ийм судалгаа байгаа. За аюултай хог хаягдалтай холбоотой үйл ажиллагааг одоо зохицуулалтаа оруулж ирсэн. Ийхүү гишүүд асуулт асууж ажлын хэсгээс хариулт өглөө. Дараа нь байнгын орооноос ирүүлсэн зарчмын зөрүүдэд саналын томьёолуудаар нэг бүрчлэн санал хураалт явуулан шийдвэрлэж эцсийн хэлцүүлэг бэлтгүүлэхээр байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын ороонд шилжүүллээ. Дараа нь эрүүгийн эрх хянан шийдвэрлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг хийх явцад үүсэт буй нөхцөл байдал төслийн зохицуулалтыг нэгтлэх боломжийг хангах үүднээс улсын хурл дахь ардчилсан намын бүлэг завсарлага авах хүсэл гаргасны дагуу 4 хоногийн завсарлага өгөхөөр улсын хурлын дарга шийдвэрлсэн юм. Үргэлжлүүлэн үндэсний төлбөрийн системийн тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг хийсэн. Байнгын орооны санал дүгнэлтийн танилцуулгатай холбогдуулан гишүүд асуулт асууж хариулт авлаа. Цахим мөнгө нь зээлийн хүүсвэр болохгүй байх, системийн оролцогчдын тэгш тэнцвэртэй байдлыг хангах зэрэг зохицуултыг төсөлд нэмж тусах талаарх улсын хурлын гишүүн дээр хаян хэрвээ инх хамгаалал нарын санал олонхын дэмжлэг авсан болно. Түүнчлэн төв банкны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 1-р зүйлийн 10 дахь заалтыг хасах, Монгол банкнаас зөвшөөрсөн тохиолдолд үндэсний төлбөрийн системийн тухай хуульд заасны дагуу төлбөр тооцооны төлөөлөгчөөр гүйцэлгийг дамжуулж болох чиглэлээр банкны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өөрчлөх, үн цасны зах зээлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачлагчид нь буцаах зэрэг саналууд олонхын дэмжлэг авлаа. Ийхүү хэлэлцээд хуулийн төслүүдийг эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын ороонд шилжүүлсэн юм а. Чуулганы энэ өдрийн нэгдсэн хурлаанд ерөнхий сайд Эрдэнэбат барилгын байгуулалт ба зам тээврийн салбарын бүтээн байгуулалтын ажлын явцын талаар мэдээлэл хийсэн. Өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлсэн хөтөлбөр хөрөнгө оруулалтын үр дүнд 2017 оны 1-р улирлаас эхлэн цементийн үйлдвэрлэлүүд дотоодын хэрэгцээг 100% хангаж улмаар экспортлох боломжтой болоод байна. Түүнчлэн барилгын материалд шаардлагатай элс түүхэд эдийн ордын нөөцийн хэмжээг төрөлжүүлэн судлах ажлыг зохион байгуулж, зарим ордын нөөцийн хэмжээг тогтоогод байна. Миний өргөн барьсан байгаа гэр хооллын хөгжлийн тухай хууль, Монгол Улсын иргэн газар өмчлөх тухай хуулийн шинжилсэн найруулга эдгээр хуулиуд дээр бид хэлцүүлгүүд хийж
их хурлаар хэлцэх бэлтгэлийг бол хангаж байгаа л да. Эдгээр хуулиудад үнэхээр ямар нэгэн улс төргүүгээр тэгэхээр энэ Монгол улсын иргэдийн язгуур их ашиг асуудал учраас энэ дээр бол хамтран ажиллах ийм болцоо бий юу? Тэгэхээр их хурлаар хэлцэж байгаа хуулийн төслүүдтэй холбоотой хэлэлцүүлэг зохион байгуулагдсан тохиолдолд бүх хэлэлцүүлгүүдэд бол засгийн газар яг ордоо салбарын чиглэлээр бол оролцоход бэлэн байгаа гэдгийг бас танд хэлье. Засгийн газар байгуулагдсан цагаас хойш бол нийтдээ нэг 1512 орон сууцны одоо байрыг ерөнхийд нь бол ашиглалтанд хүлээж авч төрөөсийн орон сууцны санд шилжүүлсэн. За энэ дээр нэг онцлог засгийн газар гаргасан нь бол энэ аймаг орон нутагт хэрэгжиж байгаа төрөөсийн орон сууцны барилгуудыг бол орон нутагт нь өгөөд дотор нь амьдрах хүмүүсээ орон нутаг өөрөө сонгож явах энэ шийдэх энэ эрхийг бол орон нутагт өгсөн. За хоёрт нь бол төрөөсийн орон сууцсан дээр зөвхөн 30-аас 50 м квадратаар төрөөслөх байсныг бол бид нар бас төрөөсийн энэ хязгаарыг нь бол чөлөөлөөд төрийн одоо хөрөнгөөр баригдсан төрөөсийн орон сууцыг ер нь юу харагдах метр квадрат харгалзахгүйгээр төрөөслөх журмыг аймаг орон нутаг болон энэ нийслэлд бол мөрдүүлэхээр ийм журам гаргасан байгаа. Ерөнхий сайд мэдээлэлдээ иргэдийн хямд өртөгтэй чанартай орон сууцаар хангах төрийн бодлого хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд орон нутаг болон нийслэл хотод нийт 8717 айлын орон сууц ашиглалтанд орох боломжтойг хэлсэн. Мөн барилгын салбарын бодлогогүй үйл ажиллагаанаас үүдэн хүндрэл үүсэж байгаа гэд одоо нэмж барилга барихаас илүүтэй баригдсан барилгуудыг худалдан авах нөхцөлийг бүрдүүлэх ёстой гэсэн байр суурийг илэрхийлсэн юм. Монгол Улсын Их хурлын даргын хөлд Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны төлөөллийг өөрсдийнх нь хүслээр хүлээн авч уулзлаа. Уулзлаад Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны ерөнхийлөгч Амгланбаатар, ерөнхий нарийн бичгийн дарга Адиа болон бусад хүмүүс оролцлоо. Энэхүү уулзлаад оролцогчид олон нийтийн анхаарал татсан бухимдал төрүүлж буй асуудлаар нийгмийн зөвшөлтсөлд оролцогч түншүүд хамтран ярилцаж, харилцан зөвшөлдсөж, ойр дот хамтран ажиллах нь чухал гэдэгт санал нэгтэй байсан юм а. Монгол Улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар анх дугаар зөвлөх санал асуулга 4-р сарын 29-ноос 30-ны өдрүүдэд төрийн ордон амжилттай болж өндөрлсөнтэй холбогдуулан ажлын хэсгээс хэвлэлийн багварал хийлээ. Зөвлөдөх зөвлөөс гаргасан санал зөвлөмжийг ажил хэрэг болгож асуудлыг одоо анхааралтай авч үзэж энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулах энэ шат руугаа шилжих. Тэгэхээр энэ дээр үндэсний зөвшөөрлөлийн комисс гэж гарна. Ингээд ажиллана. Тэгээд одоо их хурлд өргөн барих асуудлыг одоо бид ярилцах болно. Ингэсний дараа улсын их хурлаар нэг үрчлэн тунгаан хэлэлцэж хуулийн дагуу 3-2-ийн саналыг авсан зүйлүүд нь үлдэж хоцроод хамгийн сүүлд нь одоо ард нийтээр асуух энэ одоо шатанда шилжиж очих байхаа гэж бид нүс найдаж байгаа. Энэний төлөө ажиллаж байна. Хэвлэлийн багварлын төгсгөлд Улсын их хурлын гишүүн Зандаж нар 2 өдөр болсон анх дугаар зөвлөдөх санал асуулгыг сурвалжилж шууд дамжуулан ард түмнээ мэдээлэлээр хангасан хэвлэл мэдээллийн байгууллага сэтгүүлчдийн санаачлага чармаалтыг онцлон тэмдэглэсэн юм а. Үндэсний статистикийн хорооноос үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар болсон анх дугаар зөвлөдөх санал асуулгын үр дүн тайланг зөвлөдөх зөвлөлийн дарга Ламжав Жансан Орон нарт гардуулж өглөө. 669 иргэн бол эцсийн 2 дахь санал асуулгад оролцсон. Үүнд бол орон нутгаас 361, за Улаанбаатар хотоос 309, үүнээс эмэгтэй 355, эрэгтэй 314 гэсэн хүмүүс оролцсон байгаа. Энэ хоёр зөвлөлдөх зөвлөлийн дарга Жансан Орон үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудалд ард түмнээс авсан энэ санал асуулга хамгийн гол баримжаа болох сайхан үйл бодлоо хэмээн тэмдэглэн хэлсэн юм а. Улсын их хурл болон Улсын их хурлын тамгын газрын аль биесний мэдээллийг олон улсын парламентын холбоонд бүртгэлтэй Улсын их хурлын аль биесний цахим хуудас болох парламент CGM-ийн хаягаар авахаас гадна парламент эмэнд Facebook хуудас, Улсын их хурл нэртэй Instagram, Twitter, YouTube хаягуудаар хүлээн авч үзэх боломжтой. Улсын их хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцээс бэлтгэн өргөдөг. Улсын их хурлын 7 хоногт тойм нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үүгэр өндөрлөж байна. Анхаарал хандуулан үзсэн үзэгч танд баярлалаа.